үгдээс одоо энэ нутаг энчээ бидний үгдээс болж бунхан байгаа. Одоо Чингисийн алтан үргийн бүх ноёдууд бас тэнчээ болж бунхнууд нь байдаг. Энэ маань өөрөө бас байгалийн онгон төрхөө харьцангуй хадгалсан түүх соёл шинжлэх ухааны маш их өндөр ач холбогдолтой байгалийн хэм шинж түүх дурсгалыг гэдэг бүр зайлшгүй хадгалах ийм шаардлага байгаа. Тэгэд тийм учраас бас энэ их хурлын тогтоолын төслийг бол дэмжиж байна. Энэн дээр бас нэг цөөхөн хідэн саналуд байна. Нэгдүгürt мэдээж бид нар аль болохоор байгаль орчиндөө ээлтэй тэр аял жуулчлалыг явуулах, байгаль орчиндөө ээлтэй буюу орон нутгийн иргэдийг түшиглсэн тэр ардын одоо уламжлалт аж ахуй аргаар аж ахуйгаа эрхэлдэг ийм боломж болцоог бүрдүүлэх хэрэгтэй. Ягаад вэ гэхэлээр тэнцээ олон иргэд бас амьдарч байгаа. Тэнцээ олон иргэдийн бас хадлан байгаа, вилчээр байгаа, тарайлангийн талбай байгаа. Зөвхөн одоо манай Сэлэнг аймгийн Мандал сумын нутаг дэвсгэр дээр нэг 17,000 эргэлтийн талбай байж байна. Тэгээ тэр эргэлтийн талбайгаа бас ашиглах боломж болцоо энэ хэр бүрдэх вэ? Хэрвээ энэ одоо ямар нэгэн байдлаар дархан цаас газрын одоо орчны бүсэд орчхоор болвол тэгвэл одоо энэ асуудлуудаа ер нь хэр яаж шийдэх вэ гэдэг нэг асуулт байж байна. За хоёрдогт нь бол ер нь Сэлэнг аймгийн иргэд ман өөрсдөө байгалийн баялагийг, дагалт баялагийг, ойн баялагийг бас ашиглаж ирсэн, зүү зохистой ашиглаж ирсэн, буцаж нөхөн сэргээж ирсэн ийм улсуудаа. Тэгэхээр энэ ойн сан бүхий иргэдийн одоо нөхөрлүүд байдаг. Нэг 10 гаруй нөхөрлүүд тэнч ажиллаа хийж байгаа. Тэгэхээр энэ 10 гаруй нөхөрлүүдийн байгалаа нөхөн сэргээх, ойгоо нөхөн сэргээх ажилд нь ер нь хэр их нөлөөлөх вэ гэсэн ийм асуултууд байж байна. За гуравтх нь бол мэдээж одоо энэ уул уурхаагаас улбаатайгаар хүнцлийн одоо агууламж хэр их байна. Ер нь энэ нь цаашдаа бидний уух ус амьсгалах агаарт яаж нөлөөлөхөр вэ гэдгийг бас асуумар байгаа тей. Тэгэхээр энүүн дээр хүнцлийн агууламж дээр байгаль орчны юм онцгой анхаарч жагаад анхаарал хандуулж жагаад энүүнийг биднэрт буцаж тайлагнах зайлшгүй шаардлага байгаа тей. За дөрөвт асуулт маань бол одоо энэ нөхөн сэргээгдэж байгаа тэр байгалийн баялагыг ер нь бид нар зүү зохистой ашиглах, тэрүүгээрээ одоо байгалийн ажлын байрыг бий болгох, байгаль дээлтэй технологийн нэвтрүүлэх маягаар орон нутгийн иргэдийн амжиргааг дээшлүүлэх тал дээр ийм урт хугацааны бодлогыг бас зайлшгүй явуулах шаардлага байгаа гэдэг. Энүүн дээр бодож төлөвлөсөн ямар ажлууд байна гэдгийг бас асуумаар байна. За хамгийн сүүлд нь боёо одоо бас энэ бол маш их чухал асуудал. Бид нар урд өмнө одоо 2000 оноос хойш одоо намайг байгаль орчны яманд ажиллаж байх үед тусгай хамгаалалттай газар нутгийгаа яаж хамгаалдаг байсан бэ? Энэ газрыг нь яаж шадахыг илүү бэхжүүлдэг байсан бэ гэхлээр олон улсын байгууллагуудын анхаарлыг төвд оруулдаг байсан. Энүүн дээр би өөрөө манлайлж ялангуяа ноён уулыг хамгаалах тал дээр олон улсын байгууллагуудын анхаарлыг хандуулах, энэчээ төсөл хөтөлбөр хэрэгжүүлэх, тэр орчны бүсэд амьдарж байгаа иргэдийн амжиргааг дээшлүүлэх ажлыг одоо байгаль орчныхоо яамтайгаа хамтарж бас хиймээр байна. Энүүн дээр байгаль орчны яамыг хамтарж ажиллаач гэж уриалмаар байна. Би бүр өөрөө энүүн дээр манлайлаад явмаар байна. Тэгээд энийг боломж болцоо өөр бусад одоо та нарын хувьд олон улсын байгууллагууд бусад төрийн бус байгууллагуудтай хамтарч ажиллаж байгаа ямар ямар ажлууд байгаа тэнэ. Энүүн дээр бид нар яаж хамтарч ажиллах вэ гэдгийг бас. За Цэрен Батаа сайд. Ангиллах шин асуултанд хариулъя. Тусгай хамгаалалттай ангилал ахисны хүрээнд бол одоо малчд болоо уламжлалт аргаар одоо өдөөчхөн эрхлэх асуудал бол нээлттэй байгаа гэдгийг танд хэлье. За хүнцэлтэй холбоотой бохирдол төр бол байгаль орчин аялал жуулчлал юм болоод мэрэгжлийн хяналтын нэг хамтарсан ажлын хэсэг гаргаад одоо ажиллуулад өгөөч гэдэг одоо Сүхбат гишүүн маань одоо хөөцөлтөд явж байгаа. Инний дагуу тэгээд ажлын хэсгийн одоо санал авахаар мэрэгжлийн хяналтын газарт явцсан байгаа. Тэр саналд орох хүн ирэхэд тэгээд ажлын хэсэг нь байгууллагуудад явуулчихна. Нөхөн сэргээлтийн хувьд бол байгаль орчин аялал жуулчлал юм бол аж ахуй нэгжээ чадвартай болоо л гэж байгаа. Уул уурхай үйл ажиллагаа эхэлж байгаа бол байгаль орчны нөхөн сэргээлт хариуцсан орон тооны нэгжтэй болоо. Тэр хүмүүсийн чинь байгаль орчин аялал жуулчлал юм
байгаль орчин нөхөн сэргээлтийн чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг төрийн бүс байгууллагуудтайгаа хамтраад чад хөгжүүлээд сургачя. Тэгээд хариуцлагатай уулуургаа эрхэлдэг технологийн дагуу нөхөн сэргээлтийн хийдэг аж ахуйн нэгжүүдэд бид дэмжиж явна гэж бид зорьж байгаа. Замун байгаль орчны менежментийн төлөвлөгөөний биелэлтийг бид 90-с дээш үе байжиж аж ахуйн нэгжийн дараа жилийн үйл ажиллагааг нь одоо эхлүүлнэ гэсэн юм шаардлага тавьж байгаа. Энэний хүрээнд од нэг ирэх жилүүдэд ирс өөрчлөлт гарч чинь гэж найдаж байгаа. Ягаад гэвэл 90-с дээш авна гэдэг бол тухайн одоо уул уурхаан компани нэлээ хариуцлагатай бас мэрэгжлийн ажлуудыг хийж явах ёстой. Энэ хүрээнд орон нутгийн засаг захиргааны одоо өдөрлөгүүдийг бас мэдээлэлээр хангах гарын авлага байгаль орчин ажилчлалчдын боловсруулаад байна. Сумын хурлын төлөөлөгч одоо байгаль орчны чиглэлээр ямар зүйл заалтыг мэдэх ёстой юм. Сумын засаг дарга юуг мэдэх ёстой, мөрдүүлэх ёстой юм. Сумын иргэдийн хурлын дарга одоо юуг хэрэгжүүлэх ёстой юм. Аймгийн хурлын төлөөлөгч, аймгийн засаг дарга, аймгийн иргэдийн хурлын дарга нарт одоо ийм тусгайлсан гарын авлагуудыг хөргүүлдэг болно. Тэгээд тэр гарын авлага дээр заасан үйл ажиллагаагаа хэрэгжүүлдэг болчвол бидэнд бас олон боломжууд байгаа. За байгалийн нөөц ашиглалтын одоо төлбөрөөс олж байгаа орлого байгаа. 2016 онд бид 100 төгрөгийн орлого зарцуулах ёстой боловч хуулиар яг байгаль хамгаалтанд бид нар 32 төгрөг зарцуулдаг байсан. 2019 онд энэ тоо өсөж 46.2 төгрөг болж ахс дэвшил гарч байгаа. Тэгэхээр цаашид одоо нутгийн өөрөө удирдах ёсны байгууллага сонгогдох иргэдийн хурлын төлөөлөгч нар байгалийн нөөц ашиглалтын төлбөрөөс олж байгаа орлогыг энэ төр ус тусгай хамгаалтаас олж байгаа энэ мөнгнүүдэл хуулийн дагуу зарцуулдаг болчих юм бол бидэнд бас чамгүй хэмжээний санхүүжилт байгаа. Тэрийг нь харин өөрчлөөд зам тавих, сумын төвд одоо өөр тогтчлтонд соёлын төвийн тогтчлтонд ингээд авсан орлогоосоо зарцуулчингууд байгаль хамгаалалт зарцдаг мөнгө маань зарцуулагдах мөнгө маань багасчаад байгаа гэдгийг хэлیں۔ Гэсэн хэдий ч сүүлийн одоо 3 жилийн хугацаанд бидэнд акс дэвшил гарч байгаа. Аймагуудын маань байгаль орчиндөө зарцуулах энэ хэмжээ эрс нэмэгдэж байна. Үр дүн гарч байна. Зүв зүйтэй ажлууд хийдэг болсон байна. Мөн гадны дотны одоо байгаль орчны чиглэлийн хамтрагчудаа төсөл хөтөлбөр одоо санаачлаад эхний 3 төсөл маань одоо батлагдах шатанд явж байна. Мөн уур амьсгалын өөрчлөлтийн дагуу уур амьсгалын ногоон сан бас байгаль орчин дээлтэй уур амьсгалыг бууруулах санхүүжилттэй одоо Монгол орон жилээс жилд нэмэгдэж байна. Ийм одоо олон давуу талууд бий болж байгаа. Мөн цаашид тусгай хамгаалалтаа газар нутгийг түшхэлсэн байгаль хамгаалалтыг хөгжүүл нутгийн иргэдийг одоо тусгай хамгаалалтын газар нутгийн аялал жуулчлалд одоо тулгуурлан ажилтаа орлоготой байх талаар төслүүд хэрэгжээд сургалт хэрэгжээд явж байгаа. Эхнийх нь үр дүнтэй одоо Хөвсгөл аймагт хэрэгжлээ. Одоо энэ төсөл маань үргэлжлээд хоёр дахь шат нь ороод явна. Мөн баруун гурван аймаг дээр бас хэрэгжээд явж байна. Зүүн аймагуд руу төслийн ажлууд ихсээд нутгийн иргэдэд чиглэлсэн одоо ажлын байрыг нэмэгдүүлэх орлоготой. Жагийн дээр гүшүүн тодруулъя. 1 минут. Ер нь дэлхийн нийтийн концепт маань өөрөө одоо тусгай хамгаалалт газар нутгийг хамгаалах ажил үйлсд ард иргэдийн оролцоо, хуулийн этгээдийн оролцоог нь бас нэлээд сайн дэмжиж байгаа. Тэгэхээр манай Монголын ч гэсэн тусгай хамгаалалт нутгийн хамгаалалттай ажил маань бас яг тийм байдлаар явна аха. Энэ чинээс орон нутгийн иргэд маань өөрсдөө бас үр шимээ гээд авах ийм боломжуудыг юм бас үүсэх хэрэгтэй. Миний асуусан асуулт бол газар тариалан ойн сангийн талаар асуусан. Тухайлбал гэхэд одоо яг энүүн дээр Билүүтэн ам, Баугатай ам, Зүү модны ам гэдгээр гих мэтийн газрууд маань өөрөө бас энэ хамгаалтын юунд орчих гээд байна. Тэгэхээр орчны бүсэд хийгдэж байгаа энэ менежмент, тусгай хамгаалалттай газрын менежмент маань яаж явагдах вэ? Орон нутгийнхаа иргэдийг яаж түшхэлэх вэ? Энэ орон нутгийн иргэдийн хяналт тогтолцоог нь өөрөөсөө яаж бүрдүүлэх вэ гэсэн асуултуудыг асуусан. Тийм болохоор ер нь Цэрмбат цаадаа та бас асуултандаа яг онож хариулахыг хичээгээрэй гэж бас танаас хүсэж байна. Ягаад гэвэл энэ чинь бол мэдээж уул уур. За Цэрмбат цаад нэмж хариулт өгч. Үлдээ дутаа авсан гэдэг шүү дээ. Нутгийн иргэдэд түшхэлсэн байгаль хамгааллыг одоо бид үргэлжлүүлнэ. Дээр нь төрөө хэлсэн гадны дотны санхүүжилтэн дээр дандаа нутгийн иргэдэд байгалийн нөөцийн ашиглалтыг энэ нөхөрлүүдэд дэмжигчил болгон бид нар чуулга уулзалт сургалт хийж байгаа. Энэ үрэндээ бид нарт нутгийн байгалийн дагалдах баялдагаас орлого олдог, орлогын тоо нэмэгдэж байгаа. Энд түшхэлсэн одоо эдийн засгийн иргэлт бас жилээс жилд нэмэгдэж байгаа гэдэг. Газар тариалангийн хувьд хуулиар
тогтоогдсон хэмжээндээ уламжлалт ажиллах эрхлэнэ гэдэг заалт нь хүчин төгөлдөр явж байгаа гэдэг хэлье. За гүшүүд асуулт асууж өгүүлж дуслаа.